トラ乗って、急にオートラ先へ指導と、ブルー見て、また畳めてるさ、どうだろう、言うて。タイラーって、アメリカ総合で、ハロルトンとザムローで、タイラーって、タイラーって、今の言うて、ハロルトンとザムとか、ニーチ、チューナーって。インテーシングザムより、ハミソティトンシス。インジャーランド、システィトンとザムス。8 сарын 15 гэхэд Улаанбаатар хотын замын ачаал нэмэгдэж эхэлдэг. Яг хэдэн орны төвөөс сурагч төрдөг, сургууль төрөх болдог. 15-аас өмнө бол Улаанбаатарт гол замууд, гол уулзруудын ажлыг дуусгах ёстой гэсэн үүргийг холбоо талбарынхан дээр өгөөд өнөөдөр ажлын явцтай танилцсаж байгаа. Тэгэхээр томоохон ажлаа сурах нь бид нар сая Зайсангийн уулзвар, Зайсангийн замын шинжилгээг үзлээ. 1956 оноос хойш Зайсангийн замыг ер нь өөрөлдөж шинжилээгүй. Заавал жижиг урсгал засвар хийгээд явсан юм зам байсан. Гэтэл сүүлийн үед бол Зайсангийн сууршил нүлээх нэмэгдсэн. Хүн амын тоо гэсэн. За, иргэдийн аялалч уучлах нөхцөл бас эхэлсэн. Вогдуул руу бол жишээлбэл өдөртөө хаврын нам руу бол 5000 орчим иргэд машинтаа гарддаг байсан. Тэгэхээр энэ аялалч уучлалын зам за гадаад хөрөнгө оруулагчд болон бизнесийн байгууллагууд олноор төвлөсөн газрын замыг өргөтгөх шаардлагатай өргөтгөж байгаа. Тэрийг наад талд бас мөн ориглын уулзвар гэж бид ярьдаг. Богж явсан замын будамжны өргөтгөл байгаа. Энэ бол бас мөн цаад замтгаал уялдаатай. Тэгээ энэ хоёр уулзвар өргөтгөл ажиллах үйлслээд энэ бол 8 сар 15-нд хугацаанд байгаад дуусна гэж бодож байгаа. За одоо ашигланд ороод дууссан зам гэх юм бол бид нар 10 дугаар хороолын уртлын замыг тусах замыг дууссан байгаа. За хороолын эцсээс гимтэл хүртэлх замын ажил баг дууссан байгаа. За гимтлийн имлэгийн замын ажил дууссан байна. Энэ жил манай зам засвар зогсоолын ажил дээр хамгийн гол тавьсан зорилго бол бид нэр улсын хэмжээний томоохон имлэгүүдийн гадна зогсоолыг болгох засварч байгаа. За ер нь бол мэдээж улсын имлэг бол Улаанбаатар хот хамаагүй гэж болно л доо. Бид нар өвөгдийн өөр дүүргийн имлэгүүдээс асуулна гэж. Гэтэл энд бол бас үйлчлүүлсэн баг 60 орчим хүн бол Улаанбаатарт иргэд байдаг. Хоёрдугаар иргэд маш бухимддаг. Имлэгийн үйлчлэл авах гэж байна. Тэгэхээр бид нар 3 дугаар имлэг хавдар судлын имлэг, за гимтлийн имлэг гэсэн 3 том имлэгийн гадна засварлыг бол нийслэлийн замын хөрөнгөөр засварлаж байгаа. Дээр нь нэмээд бид сонгон хайхын дүргийн нэгдсэн имлэгийн бодлогын хөрөнгө засварлаж байгаа. Энэ бол бас иргэдийн таашаалыг хүртсэн, иргэд рүү чиглэсэн юм ажлаа. За хэдийгээр 2017 бол хөрөнгө мөнгө санхүүгийн хамсталтаа одоо гадна дотоод хөрөнгө оруулах багтаа гэсэн бид байгаа хөрөнгөөрөө бол чамлахаруу ажиллаж байгаа. Дөрвөн томоохон уулзварыг бол өргөтгөж байна. Энэ дээр бол одоо ориглын уулзвар сая ажилтаанд танилцлаа. Зайсангийн хөдөө аж ахуйн их сургуулийн уулзварыг танилцаад явлаа. Одоо 5-аас 6 игнэтэй. За нөгөөжийн уулзвар маань бол 8 игнэтэй болчих. За тэгээд одоо та нар бидэн 100 айлын наатлын автоплазаа чинь уулзваргүй байсан. Уулзвартай болж байгаа. Яг л бүх арын хороолынх нь хойгоороо тойрч 100 айлын уулзвар дэрх төгжрөл үүсгдэг байсан шүү, тийм ээ. Тэгэхээр ийм дөрвөн уулзвар бол шинжлэхтэй явж байна. Хөнгөлөлттэй зөвлийн өрөөнд л одоо ингээд дөрвөн гүүрийн ажил явж байна. Одоо Яарамгийн гүүр маань бол одоо ажил бол эрчимтэй явж байна. 102 гаруй ажилтай ажиллаж байна. Монгол 15 компани хамтран ажиллаж байна. За тэгээ одоо замын цагдаагийн маань гүүрэн гарц гэдэг томоохон гүүрэн гарцын ажил одоо бэлтгэл ажил амрагдаад эхлэхэд билэн болоо. Зураг нь одоо батлагдаад уусч байна. За тэгээ одоо сонсголгийн гүүр, Баянзүрхийн гүүр маань одоо энэ жилдээ багтаж эхлэхээр одоо бэлтгэл нь амжигдсан гэж явж байна. За мөн одоо томоохон замууд, дайлжуулчлын зам, Зайсангийн тойроо толгойтын одоо замыг та нар мэднэ. Одоо толгойтын төв гол зам маань бол одоо хийгдэд ажил нь 90% явчихна. 4 игнэ, 2 том гүүртэй 24-36 метр урттай 2 гүүртэй одоо энэ 3.6 км зам одоо энэ сарда багтаж ашиглалтанд орно.